За, Саранчулуун гишүүний хуулийг би ерөнхийд нь харсан, их том хууль байлаа л дээ. Тэгээ яг хоо би дундаас нь хэд хэдэн зүйлийг асууя. Зөвхөн асуултнаас өмнө би нэг зүйлийг хэлье. Саранчулуун гишүүн маш өөрөө сайн мэдж байгаа, манай Баянгол дүүрэгт Болдбаатар гэдэг нэг залуу идэвхтэй байдаг. Тэгээ тэр залуу өөрөө юу гэдэг вэ гэхлээр, үгүй намайг одоо хөгжлийн бэрхшээлтэй гэж битгий хар л даа. Би хүний хийж чаддаг бүх ажлыг хийнэ. Зөвхөн намайг одоо хөдөлмөр хийх боломжоор дэмжээч гэж л ийм л зүйлийг одоо хүсдэг юм байна. Саранчулуун гишүүн өөрөө энийг мэдж байгаа, тий? Би одоо энэ талаар бас Саранчулуун гишүүнтэй бас зөндөө ярьж ирсэн. Тэгэхээр би юу хэлэх гээд байна гэхлээр, нийгмийн халамж шаардлагатай хэсэг рүү одоо ямар нэгэн үйл ажиллагаа явуулахдаа, үгүй би хөдөлмөр эрхлэмээр байна, хөдөлмөр эрхлэх боломжтой байна, би нийгэмдээ оролцмоор байна гэдэг энэ агуулгыг энэ хуулинд хэр тусгасан бэ? За, дандаа ингээд одоо юу гэдгийг те, одоо нэг тийм асуудалд нэг тийм ажил хэрэгч байдлаар хандах асуудлыг энэ хуулинд хэр тусгасан бэ гэдгийг л би зүгээр асуух гэсэн юм. Зүгээр би сонсохороор зүгээр яг төрийн хийж байгаа ажлуудыг холбоотуудаар дамжуулаад эсвэл аж ахуйн нэгжүүдэд одоо өгөөд хийлгүүлэх гэж байгаа. Би бол зөв байх гэж бодож байна. Би зүгээр энэ хуулийг бүхэлд нь бол дэмжиж байгаа. Гэхдээ би зүгээр доторх агуулгыг юу гэж хэлэх гэж байгаа вэ гэхлээр, хүмүүсийг хөдөлмөр хийх сонирхлыг төрүүлэх асуудлуудыг хэр тавьсан бэ? За, манай хөдөлмөрийн хууль тэс эсрэг явсан шүү. За, өнөөдөр манай Монгол улс бол ер нь экспортын бүтээгдэхүүн олон улсад гаргах өрсөлдөх чадвар бол байхгүй шүү. Монгол улс бол ямар зүгээр нэг ийм энгийн бүтээгдэхүүнийг манай давуу талтай бүтээгдэхүүн бол уул уурхай ч юм уу, манай нэг давуу талтай бүтээгдэхүүн бол болох л байх л та. Зүгээр нэг бидний өдөр тутмын хэрэглээний бүтээгдэхүүн бол бид үйлдвэрлээд олон улстай өрсөлдөх чадамж байхгүй. Юу вэ гэхлээр энэ бол дотоодын одоо энэ зардлын өсөлт бид нарыг ийм биш болгож байгаа. Тэр энэ бол манай маш том сул тал болж байгаа юм л да. Зүгээр бүгд найрамдах Хятад ард улстай биш гэхэд зүгээр Вьетнамтай, Бангладештэй, одоо юу гэдгийг Казахстантай өрсөлдөх боломжгүй. Тог цахилгаан өндөр үнэтэй. Одоо бүтээмжээсээ илүү цалинтай бид. Тэгээ ийм учраас одоо энийг олон талын хуулин дээр анхаардаг байх хэрэгтэй. Хүний хөдөлмөр хийх хүсэл сонирхлыг өдөөдөг байх хэрэгтэй. Энэ хууль ч гэсэн тэр тал руугаа бас олон зүйл заалтаар нь харсан байх аа гэж би итгэж чинь. Тэгээд хариулт аваад тодруулъя. Баярлалаа. За, хууль санаагч хариулъя. Отгоны Саранчулуун гишүүн. За, Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Баярлалаа. За, энэ хуулин дээр жишээлбэл одоо нийгмийн ажил ийм ажил хийгээд энэ хүмүүсийг ажилд оруулнаа ч гэдэг юм уу. Ийм тодорхойлолт бол байхгүй. А энэ хууль өөрөө нийгмийн ажлын үйлчилгээ гэдэг нь хувь хүний хөгжлийг дэмжих ёстой, хүний давуу талд тулгуурлаж нөхцөл байдлын үнэлгээ хийх ёстой гэдэг тэр мэргэжлийн ажлыг нь тодорхойлж өгснөөрөө шууд бус утгаараа бол дэмжиж одоо холбогдож байгаа гэсэн үг. А гэхдээ одоо ийм байгаа. Хууль зүйн салбар жишээ аваад үзье л да. Шүүхийн шийдвэрийн одоо биелүүлэх газрын ерөнхий нэг систем байна л да. Судлагдсаны дараа нийгэмшүүлэг хөтөлбөр гэж уул нь байдаг тий. Тэрэн дээр бол төсөв байхгүй. Ажлаас дараа нь ажилд яаж ордог вэ гэдэг тэр иргэдийн мэдээлэл нь тэр халамжийн системтэйгээ уялдаагүй байгаа. Уул нь зүү нь бол яах вэ гэхлээр хороо халамж руугаа очиод ажилд ороод явдаг ийм тогтолцоо байгаа. Энэ бол манай нийгмийн ажлын мэдээллийн систем дээр уялдаж ирэх нэг зүйл байгаа жишээлбэл. За, эрүүл мэндийн салбарын мэдээллийг харъя. Эрүүл мэндийн салбарын мэдээллийг харахаар өвчний тухай кейс, гэр бүлийн тухай кейс гээд авч ашиглах болох маш сайн өгөгдөлтэй мөртлөө эмнэлгээс гарсны дараа хүн яаж эргэж ажилдаа орох вэ? Яаж хиймэл хөлөө одоо хөлтэй болох вэ ч гэдэг юм уу? Хаанаас авах вэ ч гэдэг юм уу те? Сэтгэл зүйн хувьд яаж нөхөн сэргээлтээ хийх вэ? Нийгмийн даатгалаа яах вэ гэдэг асуудлууд бас байхгүй байгаа. Тэгэхээр тэр маягтууд дээр тэрийг цэгцэлж нэмж оруулах ёстой гэдэг энэ зохицуулалт мэдээллийн цангаар дамжиж одоо бий болно гэсэн үг. За, тэгвэл хөдөлмөр эрхлэл дээр өнөөдөр манайд e-job гэдэг нэг вебсайт байна. Энэ систем дээр ажил хайгчийн бүртгэл байгаа. Гэхдээ энэ дээр нийгмийн ажлын кейс уялдаагүй байгаа даа. Ажил хайж гин. орох гэдэг асуудал байгаа болохоос биш хэн ажил хайж байгаа вэ? Ажилд орсон хүний кейс ямар байна гэдгийг нийгмийн ажилтан оруулж туслаад дэмждэг юм байхгүй. Жишээлбэл, өрөх хороон дээр ажиллаж байгаа нийгмийн ажилтан өөрийнх нь одоо харьяалал байгаа нэг хүн ажилд ороход e-job руу жишээлбэл өөрийнхөө нийгмийн ажлын нэвтрэх эрхээр ороод ийм ийм кейстэй, ийм ийм давуу талтай учраас энийг ийшээ шилжүүлж гэдэг юм уу. Ийм уялдаа холбоо огт байхгүй байхгүй юу. Тэгээд тэгсэн мөртлөө манайх ийм их дата цуглуулдаг мөртлөө энэ чинь бас улсын төсөв шүү дээ, тий. Маш их дата цуглуулдаг мөртлөө улсын төсөв. Тэгэхээр энийг жоохон чамбайруулж цэгцэлье. А тэгээд мэдээлэл нийлүүлэгч талууд болох энэ дөрвөн салбар байгаа. Боловсрол, эрүүл мэнд, хууль зүй, хөдөлмөр эрхлэлт гэсэн салбарын мэдээллүүдийг хооронд нь уялдаатай болгоё. Энэ дунд хүмүүсийг ажилд зуучлах, холбох, ажил хийх боломжтой боломжгүй хоёрыг ангилах систем бий болно гэдэг ийм зохицуулалт байгаад байгаа. А ер нь бол нийгмийн ажлын нэг үнэт зүйл байдаг. Тэр нь юу вэ гэхээр зарчим хүн болгонд давуу тал байгаа гэж үздэг. Тэгэхээр өнөөдөр хэрвээ хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуульд нийгмийн ажлын үйлчилгээ ийм байна гэдгийг оруулчих юм бол Болдбаатар шиг олон хүмүүс ажилд орох бололцоотой болох байхгүй юу? Болдбаатарт өнөөдөр өөрөө шийдвэр гаргасан хүн. Гэтэл Болдоо шиг шийдээгүй хүмүүст бид нар яаж ажилд орох вэ гэдгийг заан чиглүүлж шийдвэр гаргахад нь тусалдаг нь өөрөө нийгмийн ажлын тэр хувь хүний хөгжлийг дэмжих гэдэг үйлчилгээтэй утга агуулгын хувьд нэг байхгүй юу? Тэгэхээр тийм агуулгаар одоо туссан гэсэн. За, зочин танилцуулъя. Нийслэлийн ерөнхий боловсролын Амжилт кибер сургуулийн 11-р ангийн багш сурагчид Улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүгдийнхээ сурлагад нь өндөр амжилтыг хүсье. Амьдралд нь эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүхнийг нийт гишүүдийнхээ нэрийн өмнөөс хүсэн ерөөе. Тэгээд онц сураарай. За, Улсын их хурлын гишүүн Жамбалын Ганбаатар гишүүн тодруулж асууя. Сараа гишүүн, тэгээ энэ холбоо санхүүжих асуудал нь яаж явах юм бол улсын төсвөөс юм уу, аж ахуйн нэгжүүдээс юм уу, эсвэл бие даагаад юм уу, эсвэл энэ ч одоо санхүүжээд ажил ямар нэгэн байдлаар энэ чинь юм бүтээн хийн, хүмүүс рүүгээ хандна. Тэгэхээр яах ёстой вэ? За, хариулъя. Отгон Саранчулуун гишүүн. За баярлалаа. За, одоогийн энэ хуулийн төсөлд тусгагдсан 8 920 сая төгрөгийн 800 сая нь бол одоо байгаа энэ мэдээлэл маягтуудыг цэгцлэхтэй холбоотой мэдээллийн сантай холбоотой зардал гэж тусгагдсан байгаа. За, 120 сая нь бол холбоо байгуулж өгөх тэр хоёр талд үндэсний хороо бүх Монголд байгаа энэ одоо 3000 гаруй нийгмийн ажилтнаа цуглуулад хуралдаж би одоо үүсгэх ийм зохион байгуулалтаар тусгагдсан байгаа. А нийгмийн ажлын мэргэжлийн холбоо бол бусад хуульчдын холбоо болон аялал жуулчлалын мэргэжлийн холбоотой адилхан жишгээр гишүүнчлэлийн одоо татварыг холбооныхоо зөвлөлөөр тогтоогоод ингээд босгох ийм урьдчилсан тооцоолол байгаа. А өнөөдрийг хүртэл Монголд хөгжиж ирсэн энэ олон төрлийн нийгмийн ажлын үйлчилгээ, нийгмийн ажил бол дандаа олон нийтийн олон улсын байгууллагын санхүүжилтээр Англи хийхдээ сан, JICA гэх мэтэр НҮБ-ийн хүүхдийн сан зэрэг олон улсын төслүүдээр нийгмийн ажил өнөөдөр дэмжигдэж өдийг хүртэл ирсэн байгаа. Тэгэхээр одоо энэ бол бие дааж явахын тулд түр эхлүүл.